Амархуу мафтай холбогдчихье. Амархуу осолд орлоо. Хүмүүс өргөж миний тухаа үнэн хөдлийг дэнсэлж, нэмж хасаж ярьдаг. Тийм болохоор би өөрийнхөө ертөнциг танилцуулъя. Миний ертөнцид тавтай барилдна. За, намайг Амархуу гэдэг. Одоо 27 настай. Дуучин. Уран бүтээлч, аавыгаа дураасан. Ээж маань эмч, аав маань циркийн жүжигч, найруулагч. Би дуучин. Мэнгэсэн 96 онд аав ээжиг Монголд одоо би ч тэр дөнгөж 1-р ангид төгсөөл 2-р ангид орохгүй л бэлтгэлдээ орцсон. Бараг орцсон байсан бахаа миний мэддэгэр. Тэгээд л ээжсэн чинь л улаудаас нэг арсууд ирээд аавтай уулзаал. Галтгоонд нэг сони юм болол энэ л арсаар яриад аав ч амир арсаар яриад тэгээд аав ч арахгүй л төгс гадуур Москва төгссөн. Тэгээд тэр би гайхсан. Тэгээл нэг мэдсэн чил ээж аваа хоёр нэг юм ярилцсан. Тэгээл явахаар шийдчихээ. Улаан өдөр рүү. Ямар хэрэгээр гэхэлэр Бурайд улсад цирк байгуулж өгөөч гэж Монголын цирк жүжигчдийг хурж иж одоо санал тавьсан байна л да. Тэгээд одоо тэр бүрэлдэхүүнд манай ахлагч багшаар нь болж явж ирсэн. Тэгээл ерөөхдөө тийш очисон. Тэгээл миний хүүхд баг нас маань бол улаан өдөр Бурайдын улаан өд хотод өнгөрсөн 39-р сургуульд. Тэгэл тэрнээс хахад л ерөнхийдөө тэндээ л дуулц одоо дуулахын мэрэгчл орсын тэр школ орсын сургууль бүх юмыг одоо мэдэрч орсын дууны багштай ажиллаж эхэлж одоо ингэж үүд миний яг өөрийн гэсэн уран бүтээлийн амжилт маань дөнгөж эхэлжсэн л үе байдаг л та. Сахилахгүй байсан амар сахилахгүй байсан. Тэгэл юм болгонд оролцдог байсан. Тэгэл цаг сонирхооч гэдэг үйл өөдөө тийм бүх юм их сонирхдаг байсан. Гэртээ унтчихагаал одоо жишээ нь сургуулиас өглөө ингээд амар хэцүү босоо сургуульд очиход ингээд заа яах сургуульд суулга ирлээ. Гэртээ ирлээ, хоолоо идлээ. Хичээлээ заа нэг хальт хийсэн юм шиг бол. Тэгэл ингээд хэвтэл унтан өдөржингөө унтан гэж бодож байгаа л гэртээ хурж ирээл унтгаал өдөр штэ. Унтгаал хэвтэнгүүд замаанаа найзууд тэгж байгаа даа нэг тэгчин гэсэн юм бодол ерөөсөө надад байгаад төс би нэг юмнаас хоцорчин л гэдэг юм бодлоод өгдөг байсан. Тийм болохоор тэрнээсээ болоод би банк босоод ингээд хөдөлгөөн банкын хөдөлгөөн байдаг байсан л та. Тийм болохоор сахилахгүй байдаг байсан. Олон чудаа аавыг сургууль дууддаг байсан. Эхлээд зодтлоо, дараа нь зодлуулдлаа, дараа нь дахиад зодтлоо юм уу чи тэ. Одоо тэгээ дараа нь ч ангийнхаа журналыг шатаалаач гэх юм уу? Янз янз юм болж ирсэн юм уу? Энэ дэвтэй юм зү тээ. Аав ич надад аягүй тэгжилсэн лээ. Аав ялангуяа надад тэгжилсэн. Миний хөөс амар гой хот очно гээл. Би ч нэг төсөөлчих жооч нэг телевизэр гардаг тий. Амар өндөр байшинтай. Нэг л гой хот очих юм байх л гэж аягүй төсөөлдөг байсан. Орс хөвгүүд чинь угаасаа тийм аягүй тийм найрсаг айгу тийм нөхөрлөг тийм хүмүүс айгу хөвгөлтэй байсан. Маш их тоглоом монголом янз бүрийн арга хэмжээ байнгын нэг юм зохион байгуулагддаг байсан. Нэг байнгын юм гой гой юм байдаг байсан болохоор миний хүүхд нас нь айгу тийм хөвгөлтэй өнгөрсөн л дөө. Зум болгоо ирээд аа гэж тийм мэдээж хөдөө юм өөмнө дээр очин залган аригун Монголда урж ирж шопинг хийн пүүзний одоо хүртэл ингээл жорд морд янз бүрийн пүүз мүүзний тийм өвчтэй. Тэгэл гэтээ яг манай Монголын залуучууд нэг зарим нь бол айхтар байдсан билээ. Ингээл бүр номер зомроор нь мэддэг бүр би яриач тийм бүр тийм улаан фэн биш. Гэтээ пүүз нь дуртай. Тэгээд цум болгонд ирдэг бас тэр пүүзэрийн дараа нь улаан өдрөө очиод бүрэн залуучуудад гайхуулна.
хоёр нугалж зарна. Балдаг байсан юу? Бизнес жоохон жоохон бизнес хийдэг байсан юм. Бизнес компани татаа. Гайгүй шүү дээ. Улам тэгэл хийгэлд шүү дээ. Олд шүү дээ. За, яваарай. Окей, би ойлголоо. Тэр л одоо Наруд Нартис гэдэг конкурс тэр өдрийн энэ 6 сарын 4 гэдэг өдөр ер нь тэгэл миний амьдралын яг би амархуу гэдэг хүн чинь энэ хорвоо төрж ирээд яг хэн болох хэвээр юм бэ гэдэг л яг бүрэн бүтэн шийдэгдсэн. Тэг тодорхойлцсон бүр ингээд бүрэн бүтэн шийдээ. За чи дуудсан. Чи уран бүтээч хүн. Чи тэгтээ хажуугаар нэм гоё хийж болно. Тэрийг би 8 жилийн дотор ойлгосон л та. Би яг одоо яг ингээд ярих юм бол яг тэр үедээ бол би төрүүлснийхаа дараа бол би яг юм уу хэлж чадахгүй шүү дээ. Яг л би тэр үед жоохон ч байсан энийг ойлгоогүй ч байсан. Тэг яг 8 жилийн дараа би ингээд ярихд бол өнөөдөр би за яг бүрэн бүтэн итгэлтэй хэлж чадсан. Чи өнөөдөр ийм хэлсэн. 8 жилийн дотор би олон уран бүтээчтэй танилцсан. За мэдээж дуучин, жүжигчин, уран бүтээч хүний хувьд бол яг ингээд карьерийнхэн хувьд яах чаргагүй нэг юм үзэгчтэйгээ холбогдох ялангуяа энэ орчин үеийн цаг үед тийм нэг гүүр байх хэвээр. Тэр гүүр нь юу гэхээр яах чаргагүй одоо энэ хэвлэл мэдээлэл, телевиз, радио энэ бүх байдал. Энийн талаар би YouTube-с телевиз болхаах та айгүй их баярлж явдаг. Яа гэвэл үнэхээр намайг дөнгөж Наруд Нартис конкурс дууснаас дараа ингээд ахуулаад дэмжээл ингээл одоо хүртэл ингээл уран бүтээл хамтарч хийгээл байнгын явж байгаа. Айс телевизийн Базархандай хамгаарын чингиш гүн байна. За тэгээл сүүлийн үед би бас маркетингийн албаны дараагаар ажиллаад байгаа. Тэр нь Жигүүр Гранд группийн маркетинг албаны дараагаар ажиллаж байгаа. Наад гэсэн энэ ажил айгүй тийм гоё сонирхолтой. Анагтлалсан маркетинг гэдэг чинь бас уран бүтээл айгүй холбоотой юм шиг санагдтал та тий. Тийм болохоор ингээд Батөр ахын хаажууд бас ингээд намайг дэмжиж явдаг би бааш баярлдаг шүү. За тэгээд Төрийн банкын элч дуучин гэж явж байгаа. Тийм болохоор Төрийн банкын Бат цаах хахта бас баярлалаа. Төрийн банкын хамт олондоо бүгдээр нь бас гинт өргмөрөө. Тэгэл зөндөө зөндөө хүмүүс аа яг уран бүтээлийн тал дээр ярих юм бол мэдээж ингээд аранжиров шиг баярхуу, бизнес хоч баярхуу ах гэж байж байна. Зөндөө хүмүүс өөжгөө ах зөндөө ингээд манай Монгол угаасаа яг хойго уран бүтээч хийдэг хүмүүс нь арт хүмүүс төрчээр мэддэг тийм болохоор тэр хүмүүсээр бүгдээр нь хамтраад уран бүтээл хийж байгаа да. Тийм хамтрагч хүмүүстэй. Гэр орны нутгийн тийм нэг уур амьсгал байдаг шүү дээ яг чарахгүй. Ирэхлээр явмааргүй. Тийм нэг байдгаа байдгүй. Тийм болохоор ер нь монголчуудаас айгүй тийм гоё сүү шиг тийм цагаан сэтгэл угаасаа байдаг. Тэгээ тийм болохоор гоё л байдаг. Монгол бол үнэхээр гоё юм. Та та па па чит индисе. Тэгээ арт өмнөдөө бас ойрхон байх чухалтай айгу. Арт өмнөдөө арт өмнөхийн бод санаа, арт өмнө юу хүсэж байна гэдгийг харамслаа залуу уран бүтээлчд айгу их марцдаг л да. Анхныхаа шивсийг Монголд хийлгэсэн. Намайг айгу бол одоо магадгүй нөгөө нэг миний анхны шивс хийсэн нэг урттай рок залуу байсан. Тэгээ намайг үзчих магадгүй одоо минь дүрж гээ. Тэгээд аавта баригдтал би ч эрэхтэй хүчугаас гэртээ тэгээл шорт тагаал бодолхгүй тэгэл явдаг шүү дээ бас гэртээ аав ээж хажууд тий. Би ч бас тэгж л үссэн. Гэс нэг мэдсэн чинь тэгэл ерөөсөө байнгын урт ханцуудаа цам зурцсан ерөөсөө тэгэл аав чир нь яаж таа гэж тэгэл тэрнээс хойш мэдэрч ирсэн. Ингээд цоль бүрэгэд нотны стан хийгээд яг гадуур ингээд галаар яц бүрцсэн. Тийм отороод ингээд хав миний уран бүтээлээ нэр хүндийн маа зөв авч юу хамгаална гэсэн тийм утгатай юм ийжсэн. Монгол хүн чинь монгол үнээр л үлдэн. Тэгээд хөдөөний сайхан малан хариудад явж байгаа сайхан цагаан сэтгэлтэй хүн хотод байгаа хүнээс ямар ялгаагаар монгол хүн гэж тооцогдох юм тийм бүгдээрээ л адилхан монгол хүн. Би монголоор гिचний ярьдаг байсан ч гэсэн яг ингээд одоо яг үнэнгээ хэлээ те би монголоор гिचний ярьдаг байсан ч гэсэн тэр үед чинь би 2000 одоо хаа байсан бэ 7-8 жилийн өмнө шүү дээ. Тэгэхээр би тийм яг хүүхэд зан бүр тэрнээсээ салаагүй бүр баран баг тэрэн дотроо байсан.
дөнгөж төгссөн одоо би ч нэг 19 20-той тий хүүхд чи шилмээргүй гэхдээ сонио би тэр хүүхд чанараас ерөөсө салаагүй тэр үед байсан л та. Ягаад чи би айгаад байсан? Монголоор ярихаас буруу хэлчих байх гэж бодоод. Буруу хэлнэ, хүмүүс шүмжлэн. Тэгээд бас миний талаар хүмүүс буруу мэдээлэл аваад ингээд намайг буруу ойлгочих болов уу гэж би аягүйх боддог байсан л та. Тийм болохоор хийвэл бүү аа гэдэг чихтэй, айвал бүү хийдэг шиг хий гэдэг шиг л одоо тийм л юм бодогдсон баг л та. Тэгээд тэр мэдэр журмаар л одоо чадгаараа л тий орсоороо би ярина. Тэгээд яг энэ удаа одоо 1 жил 2 жилийн үедээ би нэг ингэж байна. Дараа нь мэдээж Монголдээ сурна, ээж автах ярилц Монголдоо хурж ирэн би Монголынхаа юу тийм Монголдоо хурж ирж би уран бүтээл хийх хэстэй Монголынхаа арт түмэндээ тий бас нэг юу тийм өөр юм гэсэн зүгээр ингээд хоччоо таатууд ингээд нэг чимээ ингээд шуугаа тарчаад гээд яваад өгөх биш ингээд багс байнгын ингээд юм хийх хэстэй юм байна. Би хичнэ гад олон улсын шоу бизнес ингээд яваад ажиллаж байгаа ч гэсэн би Монголдоо бас юм хийх хэстэй. Ягаад гэвэл би олон жилийн дараа Монгол руу ирэх үнэн лимич би Монголдоо юм хийх хэстэй, заавал хийх хэстэй. Монголчуудын яг ингээд нэг гой гол тал нь юу гэхээр гой бидний чимдэг нэг тал нь бид нар аймаг юу гэмээ авьяаслаг юм сурахтай аягуус тийм лаг хурдан сурдаг. Ямар ч ажлыг хийдэг тийм хүмүүс. Тэгээд хинд гэж хэлээд манаа нэг найз гэж хэлсэн. Манаа монголч нь угаасаа тэр чигээрээ 3 саяараа за хэд байдیں۔ тийм 3 сая хэдэн зуу. Тэр чигээрээ угаасаа бүгдээрээ супермен үз чтэй. Яагаад тэгэхээр 3 сая хүмүүстэй байж бид нэр ингээл бас тэгэл хүмүүстэй үлдсэл амьдралал чадаал яваал байгаа байхгүй хүмүүсээс дутхгүй амьдрал тийм. Европ хүмүүсээс дутхгүй хүн шиг амьдрчих юмсан гэсэн нэг тийм бодол санаатай хүмүүс бол зөндөл байгаа манай Монгол. Тийм болохоор бүдэр супермен гэдэг бол би бас санал нэг байдаг. Народны артист дууслаа. Нэг жил өнгөрлөө. Би нэг жил ганцаараа сольны артист гэдэг одоо ганд тий. Гоцлол дуучин, гоцлол дуучин гэм зүгээр соло артист гэж тий. Соло артист гэж явлаа, дууллаа. Ойлгохгүй юм чи ерөөсөө юу яаж яхаа ажиллахаа ганцаархна хин ч шамд хийдэхгүй. Тэр үед надад нэг Nissan менежер таарцсан байсан юм а. Компани дөнгөж нэг шинэ ирсэн хүн. Тэгээ тэр хүний ч гэсэн ойлголтой ажиллаж чаддгүй. Тэгээд би одоо тэр хүний гарыг л харж байгаа юм шиг үндсэндээ бол тийм ингээл тэр менежерээс одоо яах хэвтэй юм бол тэр хүнийг би амар туршлагатай гэж бодож байгаа нэгдүгээр. Тэгээд тэр хүнээс гараад яах хэвтэйгээ би тэр хүнээс хүлээгээд авах. Тэр хүн маань хэлж чадахгүй. Тэгээд би нэг жил тэгж ажилласан. Тэгжсэн чинь нэг жилийн дотор олон юм боллоо. Хуучин премьер министр хамтлаг манай одоо тэр продюсер Жени Фридлендтэй хэрэлдээд тэгээд тэд нар манай хоорондоо хоёр тиш боллоо. Тэгээд тэр үед чинь Secret Успех гэсэн нэг проектнаас дөрвөн залуу гарцсан байсан. Таван залуу гарцсан байсан. Тэдрийг хамтлаг болгож аваад тэрний нэг нь гараад тэгээд намайг оронд нь ороод премьер министр гэдэг нэрийг та нарт өгье. Тэгээд та нар ингээд ажиллах уу гэдэгэд бид нар окей, бүгдээрээ окей гэсэн. Тэгэл тэр үеэс премьер министр болсон. Тэгээд анхны тайзан дээр гарч байгаа байтал Курск хотод хотын баяр болсон. Хотын ойн баярын арга хэмжээнд дэр талбай дээр 20 хэд мянган хүн байлгүй 10 хэд мянган хүн байлгүй талбаар ингээд бүр пик дүүрсэн. Тэгэл премьер министр хамтлаг гээд дуудаж байгаа. Тэгэл зөте тэр хэд мянган 10 хэд мянган 20 хэд мянган хүн чийстэ ваа орилаад зөте премьер министр гээд нөө хуучин дөрөв залуу хүлээгээд авах. Тэгэхэд шал өөр 5 шинэ залуу гараад ирэхлээр чинь нөө нэг хүмүүс нь юу болох вэ? Паник болж байгаа юм чинь. Паник, ойрлон, чарлаа, ян занзаар муха хилээ. Ян занзы муха юмнуудыг зүйлсийг тайз руу шидэн. Тэгээ бүр депрессэнд орж байгаа юм чинь. Яа ял зүгээр. Үнэхээр гой газар ирснэ ойлгоод байгаа мөртлөө тэр нь тэгээд ийм гой байж тахгүй. Тэгэл жилийн дараа 2 жилийн дараа гой болоод хэлсэн. Народны артист конкурс гэдэг чинь ардын жүжигчин гэж байгаа. Тийм болохоор тэр утгаараа ардын жүжигчин гэдэг конкурсыг төрүүлсэн юм чинь ардын жүжигчин цолыг авдгийн байх гэж хүмүүс боддог юм байна л да зарим. Тэгээд хит хит хүмүүс тэр буруу хэлсэн. Тэгээд чичгэрээ тэгээд болсон. Гаяа Бурад усын гаяа жүжигчин Бурад усна баярлаа. Баярлаж авдаг. Бурад усаас хичнээн би Монгол залууч гэсэн нэг энэ конкурсын Бурад усыг төлөж авчихсан. Тэгээд Монгол усын соёлын төлөөний ажилтаа бас баярлалаа.
За чи яг дуучин болно шүү. Яг чи стан нэрээ өөрөө тэгэл нэг тэгж нэг хөрцсөн юм ерөөсөө байгаагүй. А яг хөө надад нэг ив гэж нэг юм байдгийн маань гэж нэг ойлгосон тэрийг. Би нэг ивэр нэг юм ийм бас наан цаанд болгоч болдгийн байж шүү. Ингээд ивэрд ингээд а за энэ чинь ингээд утхыг ойлгоод төсрийг ойлгоод ингээд а ингээд дуул дээр ч гэсэн тэгж нэг ханддаг байсан. Тэгээд а тэгэхээр народ нар тийс дуусны ч гэсэн дараа гран при авсны дараа нэг жил би шокнд байсан. Яг юу болсныг ойлгохгүй. Тэгээд ингээд хүн болгоо ингээд тэгэл концерт нэсэр даамир хэм нэмгдээл ингээд продюсер гэж нэг юм гарч ирээл тэ ингээд хүмүүс ингээд гэтэл чинь юу болоод байгаа ихэнчлэн яг үнсээ бол ойлгоогүй. Тэгэл дараа жилээс ах болоод ингээд нэг тэр журмд ингээд ороод за ингэж ажилт юм байна. Шоу бизнес чинь ийм юм байдаг юм байна гэдгийг ойлгоод тэгсний дараа за ер нь энэ шоу бизнес гэдэг юмар чинь бас юу тийм тэ талхаа болоод идэж болох юм байна шүү. Тэгээ утгыг ойлгоод би улам илүү гоё чанартай улам миний гүн ойлгож улам хөгжүүлэх тиймд одоо нэмий би хийх систем байна гэдэгт ойлгосон л та. Тэгэл одоо утгыг л явж байгаа тэр байдал. Бакан дээр ингээд бэк байна л та. Нисогийн дараа унзын хань хамгийн хөө. Айс телевизэн захирал амглах дотор залгаж байна. Амглан мазар хандаа. Амар хөө кинон тоглох уу гэд. Тгий гэд би Оросд тоглох юм бол бодоол Монгол Орос Монгол хамтарсан нэг кино хийж байгаа. Тэгээд Модерн Намац ресторан салбарын захирал хэлсэн мөнхтэй. Тэгээд Айс телевизэн захирал амглах амглан базар хандаа. Энэ хоёр нийлээд хоёр продюсер нийлээд тэгээд ингэж Орос Монгол хамтарсан гоё татар ажиллагаа гэдэг кино хийя. Монголч гаргая, Оросч гаргая. Нэг гисэнд Монголч танигдсан Оростод танигдсан хүн ихтэй болсон юм байна л да. Тэгээд тэр нь би бош таарсан юм байна л да. Тэгээд одоо ингээд тэгээд ингээд ажиллаад нэг кино тоглолцлоо. Айгуу гоё байсан. Hero Entertainment-ийн бүтээсэн Баатар ахтай танилцсан, Эби ахтай танилцсан олон найзуудтай. Миний анхны уран бүтээл Монголын шоу бизнесийн уран бүтээчдийн анхны танилцсан хүмүүс нь тэднэр бош таарсан л да. Эрдэнэбэлэг ах, Батхүү ах. За тэгээд зөндөө зөндөө хүмүүс тэр од гэрэл одоо загвар өмсгч од гэрэл гэж хэлж зөндөө хүмүүс байна тий. Тэгэл ерөнхийдөө гоё байсан. Дараа нь Big Fish гэт кино бас ас Магнат Трейдин Дашка та мен төрөгч байна. Тэ бас баярлж явдаг шүү. Тэгээд Dash Movie PAT гэт манай Монголын нэг бас уран бүтээч хүн байдаг. Батбол тэгээд за тэгээд тиймэрхүү хамтран нэг л бас кино Big Fish гэдэг кино үтээсэн. Кино ч гоё юм билэ. Яг ингээд багын зөв бүрдээд ажиллахаар айгүй гоё хөвчлөлтөө хичнээн ядардаг ч гэсэн айгүй гоё ажил. Ахич кино тоглоомор л. Уран бүтээл чинь гоё олон талтай байх хэвээр нэг юм дээр ингэж хязгаарлагдаж зогс хэсгүү гэж боддог би. Тийм болохоор хэрвээ надад ямар нэгэн уран бүтээлч хамт уран бүтээл хийя гэсэн санал тавьж байгаа бол би тэрийг дуртай хүлээж авдаг. Тэгээд ялангуяа тэр уран бүтээлч надад таалагддаг бол бүр илүү. Тэгээд тэр хүн уран бүтээлчийн хийж байгаа дуу нь өөрийнх нь позиц нь өөрийнх нь бодол санаа илэрхийлж байгаа тэр дотоод сэтгэл бүх юм надад хэрвээ ингээд ойрхон байвал би тэр үүнд дуртай уран бүтээл хийнэ. Ингээд хүн шиг ихтэй үржилтэй нэг ингээд сэтгэл сайханс 50 болгоё шүү дээ тий. Хоолндоо итгэж гисэн сэтгэл сайхан 50 тий. Монтч амархаж гэсэн нэг тийм гэрийн наастартай болчихдээ шүү дээ. Гэрийн таавч хүмүүс. Хүмүүс концерт үрж ирж үзэж байгаа хүмүүсийг би тийм болосоо л гэж би үзэж байна. Тийм мэдрэмж аваасаа л гэж үзэж байна. Бүгдээрээ хамтдаа бүжгэлэх нь бүжгэлхээсээ битий хийчээсээ, дуулах нь дуулахаасаа битий хийчээсээ, тий? За, унтах нь унтахаасаа хийчээсээ. Жишээ нэ. Тийм л одоо байгаасаа л гэж бодож байна л та. Тэгээд хичээнэ үү? Тэрний төлөө би хичээнэ. За би уран бүтээл мэдээж хийдгээр хийн. Тэгээд яг одоо хүсэж байгаа юм нь юу гэхээр би Монголынхаа энэ залуучуудыг ахаад хэлийн. Монголынхаа энэ залуучуудтайгаа хамтран Монголынхаа бодол санааг, залуу бодол санааг, залуу үдээс, залуу нүднээс, залуу бодол санаа ухаанаас илэрхийлэр байна. Тийм болохоор бидний төлөө, бид нар залуучуудын төлөө хийж байгаа үстэй. А бидний энэ бодол санаа бол внимание. Тэ энэ бидний өнөөдрийн бод санаа бол бидний төлөө биш. Бидний дараачийн үеийн төлөө хийж байгаа болохоор би нэгэ бодож сурья.
гэж тийм л юм одоо хэлмээр байна. За, Gint Time-тэй хамт олонтой хамтарч хийж байгаа. За, тэгээд хөгжимчд бол Налтай авт бас айлхан Оросд байдаг Анар гэдэг нэг удирдахч одоо Санкт-Петербургийн бас дээд сургууль сурж байгаа бас нэг аяст залуу байгаа. За, тэгээд Сакс Бэнд гэх юм бол тэгээд Нямка за тэгээл зөндөө хүмүүс байна да. Өөжгөө ахаар ингээд уран бүтээл хөгжмөжтэй болдог мэдээж үзэгчд нь хурж ирээд өөрсдөө харна. Хүжигчдийн хувьд амар продакшны залуу үзэгчд. Миний хувьд энэ удаагийн тоглолт бол маш чухал. Ямар утгаараа чухал вэ гэхэлээр энэ удаа би Народный артист конкурсаас хойш өнгөрсөн бүх цаг мөнгө цагт одоо болж исэн бүх гоё гоё мөчүүдийг та бүхэндээ дуурсах болно. Одоо энэ концерт хийчихээд гэж жоохон дулаар хүү ч юм уу одоо хэцүүгээр нэг цаа сарын үеэр ч юм уу тэгэл явна да. Мэдээж хөдөө орон нутгаар байгаа хүмүүсээ юу гэж мартах вэ? Сайхан цагаан сэтгэлтэй хүмүүс тийшээ очиж дуулах нь бүр гоё шүү дээ. Тэр чинь аягүй гоё хүлээж авдаг. Энэ цаг үед сурсан гоё гоё шинэ уран бүтээл та бүхэндээ хүрэх болно. Тэгээд ер нь тэгэл уур амьсгал бол гэрийн гоё халуун дулаан галын дэргэдэл одоо бүгдээрээ өнгөрөндөө л гэж би шинэ сэтгэлээс үсэж байгаа шүү. Тийм болохоор та бүхний бүдэрийг нь үрж гээд 26-27 New Palace 19 цагт болцгаая. Мөрөөдлөө, миний мөрөөдлөө. Эцсийн зоригтой хүрэх. Тэсн тэр зорилгоо би одоо хэлэх. Амжилт хүсье. Ура, концертэнд 26-27 New Palace 19 цагт болцгаая.